Хэрэгжүүлэхдээ бол сувилагч нараа бол энэ чиглэлийн сургалт гарын авахаар бол хангасан. За мөн шинэ сувилагч нартай бол зориулсан танилцуулгыг бол гаргасан байгаа. А шинэ сувилагч нарт чиглүүлэх хөтөлбөр төлөвлөгөөг боловсруулж хэрэгжүүлсэн. Энэ бол олон улсын шаталсан систем. Энийхээ дагуу бид нар сувилагч нарын ажлын байрны дээр сурах шатлалыг бий болгож аваа. Эрүүл мэндийн салбарын цогц шинжилгээний хүрээнд 2012-оос 13 онд төлөвлөгдсөн ажлууд буюу эрүүл мэндийн суурь шинжилгээний бодлого энэхүү амжилттай хэрэгжиж байна. Харин 2014 онд суурь шинжилгээг улам эрчимжүүлэх зорилгоор эрүүл мэндийн салбарын эрчимтэй шинжилгээний бодлогыг хэрэгжүүлнэ. Энэ бодлогын хүрээнд дараах чиглэлүүдэд анхааран ажиллана. Үүнд осол гэмтлийн онцгой цэгүүдэд үзүүлэх тоног төхөөрөмжийн шинжилэлт боловсон хүчний сургалт зохион байгуулах. Эмийн эргэлтийн сангийн талаар нэгдсэн бодлого хэрэгжүүлэх. Эх хүүхдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж чанарын талаарх эрүүл мэндийн сайтын үзлэг хийх, салбарын хөрөнгө оруулалтын төлөвлөлт, үр ашгийг сайжруулах, өөрийгөө үнэлж өөрөө хөгжих хөтөлбөр хэрэгжүүлэх, эрүүл мэндийн технологийн шинжилгээг эрчимжүүлэх, шинэ технологиг хэрхэн ашиглах сургалтууд зохион байгуулах, салбарын хүний нөөцийн хөгжил болон нийгмийн хамгааллын хүрээнд шинжилэл хийх, эмчилгээний хоолыг эрүүлжүүлэх зэргийг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. 2014 оныг их хүүхдийн эрүүл мэндийг дэмжих жил болгон зарлажээ. Эрүүл мэндийн салбарт үүсэж байгаа хүндрэл бэрхшээлийг мэргэжлийн үүднээс зөвөр олж харж, салбарыг үнцээр нь зөв чиглэлд хөгжүүлж, суурь шинжилтийг зоригтойгоор хийхэд мэргэжлийн багийн удирдах үйл ажиллагаа хамгийн том оройтой байсан гэдгийг энд дурдъя. Хүн ардынхаа эрүүл мэндийн мананд нүд завчилгүй зогсох цагаан дэд тангараг өргөсөн эмч эрүүл мэндийн салбарын ажилчдаж салбарынхаа хэмжээнд хийгдэж байгаа өөрчлөлт шинжилэлт шинэ бодлого зорилтыг дэмжин ажиллаж байна. Суурь шинжилтийн хүрээнд богино хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн дээрх ажлуудын үр дүнг бодит хөрсөн дээр хэрхэн бууж ихсний жишээг энэ нэвтрүүлгээрээ хөндөхийн зорилоо.